За ингээд энэ чинь төсвийн төсөөлөл явж байна. Эх оны төсвөө яаж бид нар зарцуулах уу? Яаж ажиллаа хийх үү? Эннийхээ дагуу бид нар энэ засгийн газар 10 сарын одоо 2-ын хүртэл төсвөө тодорхой хэмжээнд багслаад оруулж ирэх ёстой. Тэгээ энэ дээр одоо их хурлын гишүүд яг тэр одоо орон нутгад ажиллаж байгаа тэр дүүрэгтэй ажиллаж байгаа тэр их хурлын гишүүд өөрсдөө тулгамж байгаа тэр одоо асуудал болон улс орны нийгмийн асуудлыг бүгдийг одоо эдийн засгийн асуудлыг бүгдийг шийдвэрлэх ийм асуудал хилцэж байна. Гэтэл ерөнхий сайд алга байна. Тэргүүн шадар сайд алга байна. Шадар сайд алга байна. Бас нэг шадар сайд алга байна. Энэ танхимд ерөөсөө 3хан ардын намын их хурлын гишүүн сайд дээрээс нь ардчилсан намын Алтан гэрэл Эрдэнэ-Өрөн Батцуур 3 сууж байна. Тийм учраас энэ одоо намын сайд байна. За ингээд 7хан сайд байна. Тийм учраас яг энэ одоо хилцүүлэг бол үр дүнтэй болж чадахгүй. Энэ их хурлын гишүүдийн хүссэн тэр асуултанд хариулж чадахгүй. Бид нар энэ засаг төр одоо янз янзын болж байгаа Монгол Ардын нам баг хурлаараа асуудал шийдсэн багт. Энэ чинь бол намын чил асуудал. Өнөөдөр засаг бол хэвийн үргэлжлээд явж байгаа. Их хурлаар засаг огцрох тухай асуудал орж ирээгүй. Ерөнхий сайд огцрох тухай асуудал орж ирээгүй. Тийм учраас энэ хилцүүлэг бол маш үр дүнгүй болох юм байна. Тийм учраас энэ хилцүүлгийг хойшлуулах гормын санал гаргаж байна. Энэ манай энэ олон сонгогдсон гишүүд хаашаагаа гүйлдээд байх шиг энэ танхим доктортой суухгүй болцсон баг чинь.